오늘 어렵다 희귀끼리 해가 되어서 노를 듣고 하던 거면 захирлаа. Оросууд нөгөө мод ирчихэж. Холбоос чигэргүүд энэ хүн биш гэдэг нөгөө мод ирчихэж. 우리 다들 됐어요 시대. 야마라마 니가 알아가라. 어떤 холбоос чигэртэй болоо гэж би танад одоо зайлшгүй хэлээд байгаа. Χριστийн дураараач гоё үнэр танаар авдаг юм бас биш байна. Хэрвээ сарын одоо танаар холбоос чигэртэй болохгүй танаар энэ ажил таадаг. 우리 다들 одоо аргын таадаг байгаа шүү дээ. Одоо тэр хөлөө өөрөөсөө авахгүй амьсгал байгаа хэдэн санал зарим жишч чадсан хүмүүс юм яадгийн. Ногоогдаа ингэ дүрх юм яадгийн. Юу дүрхих танигдсан гоё шүү. Анрууд яаж тийм болох юм бэ? Танигдахгүй байна. Гадуур одоо тийм өмхий болох юм арга солон. Таны захирлаа нөгөө цам цугласнаас бид нар дамжуулаад төр өмсөх болохгүй гэсэн. Тэр гойлгоны санаа гэх юм уу? Бид тийм санаа байгаа тий. Хүн тэрвэрлээд авах холбоос үнэтэй. Яаж бид орсон ч гэсэн худлаа найдах шивэр үнэтэй. Орон 7 метр дөрөж дээр хүмүүс хүн чинь өндрөө дамжиж урсамжаа бүтээд ойлгож байна уу? Одоо би ингэ ярих та нар ингэ миний өнөр та нарт ингэ дурсамжинд үлдсэн байгаа шүү дээ. Яг. Чи өнөр гэдэг чинь дурсамж Яг тэгдэг тий. Пүнк мөнгө зүгээр явахаар ингээл та бодогдоод байдаг байхгүй. энэ дурсамжийг та нар өөрсдөө бүтээх хэрэгтэй. Хогоо асахгүй удахаар ингээл нэг сөхөө захирал марагддаг шүү тийм ээ. Энийг айлтсан самбай шиг юмнууд яваадиж болохгүй мэт үү? Юу нь одоо захирлаа би обэмэр ойлгож байна. Би яамыг өмөрлөж болох бол Яаж нэхгүй тийм содон өөрөөр зовоод нэхгүй цаанал гоё юм тий. өөрөөр зовоод Гоё юм байна. төрөлхийн одоо надад одоо байгаль заяа гэсэн өвөгдөх юм уу да. Би одоо нэгээрээ бахархаж явдгийн. Одоо эдгээр би чим хэр олонсаар би чим. Энэ хүний шивэр чим. Одоо болохгүй та нар одоо миний одоо гутал цаавд одоо юу байх юм аамс. Нэг өдөр зээлэх ч бодхоо өсөлтөө. Юу зүгээр өгөөд тоо. Ийм алтан боломж өгч та нараас атаад авах хэрэгтэй байхгүй да. Юу захирлаа би тань шиг үнэтэй болчих юм бол охтоо дараасгүйгээр гэр бүлийн амьдралд сэв суучих үедээ эхнэр маань буруугаар ойлгочих үедээ гэж бодоод байгаа. Тэгвэл ойлгохгүй яг уу гэр бүлийн амьдралыг тэгээд чи одоо наад өнөртэйгээ байхгүй юу да. Өстө үрийн заяа гэжтэй баярлалаа захирлаа. 나도 예로서 작은 모텔이 제일 너무 신비했던 거 тийм ээ. Үгүй. Зөв үсгэн шиг ийм хийдэн би шийдсэн бол шийдсэн шиг шийддэг. Нэг хүндээ ихсэн бол ихсэн шиг хэлдэг. Ийм бүшгээ шиг байгаад байна та. Өөрөөр дуусаа. Юу одоо ийш яваад амны өгөлтэй тусганы нэг реклам зогсохгүй. Тэгээд зогсохгүй. Маш сайхан асуулт. Тэгэхээр би бол бусад төлөвлөлтөд ингэж хэлээд байгаа. Ерөөсөө л улсын жишгээд байгаа өрсөлдгийг илэрхийлсэн хацагныг тэр болохоор яг үйл тэр ард түмний дунд Сүхбаатарын толгой дээр тэр хэн холбоостойгоо хэн нийлүүг шивэртэй байна, хэн нийлүүг хүмүүхийн амтаар гэдгийг ерөөсөө энэ өрсөлдөд судраг явуулсан. Тэрээс юу одоо фаустаар Сквайр зөв ярьж штэ. яг би л чинь энэ хүнд болоод одоо их юм юм дээ. Тэр асуудлыг шийдэх гэж бодлоо. Оюутан маш ухаантай хэрэгсүүлсэн шүү. Надад тэгээд зөвхөн манай нэвтрүүлэг эко хүрээд өндөрлөө. Араагийн дугаараа нууцлаа. Баярлалаа. За тэгээд нэвтрүүлэгтээ өөртөө хэлсэн даа бас баярлалаа. Браво, үнэхээр хайртай. Зүгээр. Зүгээр кофе өгөх танаас санал тавьсан бол би кофе татсан гэдэг хэлтэй дуртай байна. За уучлаарай. Би өөрөө завгүй хүнтэй тэгээ ерөнхийдөө болоо. Ийдгээр татгалж байна баярлалаа. Тэгээд энэ нэг нэвтрүүлэгтээ өөрөө тавьсан даа хүндээ бас баярлалаа. Тэгээд надаас тэгээд аимс авах хүн байгаад олдороо тэгээд заа ихтэй. Сэтгэлийг чин сонсож бодлыг чин мэдрэх шиг
Зэрэгхэн биш дулаахан тэр нэгэн үнэр. Энэ үнэр амьсгалаар чин дамжиж цусанд чин бөлөглөх чин хүсэлтэй. Байгалаас заягдсан төрмөл үнэртэн тэр бол Монгол улсын хилчин сонгуульд дэвшигч Марк Трүсүхбай. Хөөцөн зантам ааднууд юм аа таа. Мөчөө.